та бүхэндээ хүргэе. За, Буур нуурд загсалж явсан дөрвөн залуу осолдсноос хойш 17 хоног өнгөрч байна. Өнөөдрийг болтол хоёр залуугийн цогцыг Буур нуураас гаргаагүй байна. Буур нуурын ирэг дээр загсчны хотхон нэртэй тосхонд 30-аад үрх амьдарч загсаар голдуу амжиргаагаа залгуултгаа. Осол болсон 4 сарын 24-ний өглөө нуурын мөс захаасаа хөдөлж гүн рүүгээ түрэн эргээс 500-аад метр газарт ус гарчээ. Тэр өглөө загсчдын тосхноос 4-5 зав гарч тор тавхаар нуурлуу орсон байна. Өглөө тогтуун байсан тэнгэр гинт шуурч талигаач 4 залуугийн авч гарсан сэлүүрт зав урсгал сүрж ирэг рүүгээ буцаж чадахгүй болжээ. За, тухайн 4 иргэн бол одоо яг та бүхний харж байгаа энэ завин дээр сууж одоо Буур нуурт орж загсчилсан тороо эргэж явсан одоо маш хүйтэн салхитай байсан учраас тэдгээр иргэд завнаас унж тухайн үед хоёр нь газар дээр нас барсан. За, хоёр нь харин одоо ойролцоо байгаа мөсөн дээр гарч одоо амьд үлдсэн байсан. За, харамсалтай нь аврах ажиллагаа цаг алдсны улмаас тэдгээр залуучууд мөн л амьнасаа алдсан. Нэг харахад завны толгой ихц дээршээ харсан байна. Зав давалгаан цохиулахад 40 орчим насны 2 нь ус руу унж, 20 гаруй насны 2 нь мөсөн дээр гарч үлдсэн байна. Өмссөн усны цуг нь усаар дүрч доошо живүүлэхээс амжиж, хувцас тайлсан тед нуурын мөсөн дээгүүр нэмгэн цамц дотор өмднөөс өөр хувцсгүй хөл нүцгэн гүйж эхэлсэн байна. Аврал ирэн сандарсан тед мөсөн дээр хоёулаа байгаагаач мэдрээгүй гэж ирэг дээрх гэрчүүд хэлж байна. Би эндээс негийг бол харсан. Негийг харахад бол надад танигдчихсэн. Нэг доглондоо юм залуу эсэлтэй би угаасаа тэрийг таниад. За, энэ бол яа харахгүй халзаа юм байна гэж хараад таньсан. А уршаа гарсан хүн нь бол ерөнхийдөө тэрнээсээ маш хол гүйсэн байсан. Бас би машин аваад тавьсан. Тэгээ урд туристын баазын тэр замаар ороод наашаага эрэг дагаад тавьж ирээд яг харалтаанд очиад харсан. Тэгэхэд бол торонхон өндөр залуу байсан. Тэгэл тэр бол ерөөсөө гүүгээд эргэж хаашаа гүүгээд 2-3 удаа хаашаа нэг гүүж нэг яаж ир нилээ утсаа. Нуурын үргэлжилсэн мөс холоос харахад захтайгаа нийлсэн мэт харагддаг учраас 25 настай залуу зүүн эргийг чиглэж мөсөн дээр бараг 2 км орчим гүйсэн ч нуурын мөс альч талаасаа эргээсээ холдсон байснаас ам гарч чадсангүй. Одоо залуугийн аав бусад талигаачтай осолдсноос километр гаруй газар ганцаараа өдөржин нуурын эрэг сахиулжээ. Хувцсгүй живсэн учраас давалгаанд хөвж гарч ирэх болов уу гэсэн найдлага тасраагүй байна. Зайвлын хотын ирээд завтайгаа орч чадсан бол болох байсан. Нуурын эргээс 1 км-т байрлах хилийн цэстав дээр очиж завийг нь гуйсан ч дээд газраас шийдвэр харж байна гэсээр 3 дахь удаагаа очиж гуйлгуулж байж завиа гаргасан. Застайвын завийг очиход мөсөн дээр үлдсэн хоёр талигаачийн нэг нь мөсөн дээрээ осгож насварч нөгөө нь ор сүрггүй алга болжээ. Тэгэл зав хэрэгтэй мэн гэж бодоод тэгэл хоёулаа очиж гуйсан. Тэгэхэд бол одоо яаж бараг явах гэж лээ штэ гэсэн баяртай тэгэл хэлсэн. Хамгийн гол нь хүн чанар, хүнлэг юм гэж бол байх хэвэл байх. Би бол тэр застайвын дараг бол хитрхи өөрийнхөө ажлын мэстийг одоо ботсон тийм байдлаас хитрхи амин хуваа ботсон. Хангар өргсөн эрт цэргийн хүн гэдэг бол энэ торгон хил дээр байгаа эрт цэргийнхэн, заставынхэн, заставын дарга гэдэг хүн бол аюул ослын үед тэр цагийн нөхцөл байдлыг маш хурдан шурхаа сэтгэж заавал дээшээ ингэж ам ангаж харах биш, өөрөө шийдвэр гаргаж ингэж ард иргэдэд тослох ёстой л доо. Энэ үргээ бол одоо маш муу биелүүлсэн. Талигаач 25 настай болд буйр нь Улаанбаатар хотод авто цэсрийн газар ажиллаж байсан. Өнгөрсөн жил төрсэн анхны хүүхэд нь 3 сая төгрөгийн иргэний үе чацуутан болсон учраас улсаас халах голын ялд баг дээр байшин өгсөн байна. Хотоос ирж байшингаа хүлээж авч ахトゥнраа цайвуулгаад маргааш нь нуурт загсчлахаар гараад амиа алджээ. Буйр нуурт хүмүүс олноор амиа алдсан тохиолдол ганц энэ биш. Эрсдэл гарлаа гэхэд аврах бүтэц байхгүйгээс залуус амиа алдсаар байгаа. Ямар ч нэг дугаар цав мотор бол хэрэгтэй мэл гэдэг мэдэрсэн. Ялангуяа өөрийн биеэр тэр цэстэй ойлголт ороод очиж мотор цавиг гуйж исэн учраас би энийг маш илүү мэдэрсэн. Ослын маргаашнаас аймгийн онцгой улсын аврах тусгай албаны нийт 16 албаагч 2 завтайгаар нуураас 3 цогцыг хайж эхэлсэн. 14 хоногийн дараа эхний цогцыг л олсон байна. Нуурын байдал бол нэг үзэг тохирч хайгуу багтай. Нэг 30-аас 40 санж орчимд харагдаж байгаа. Тэгээ болонгар ихтэй давлгаа өндөртэй тэмхүү байдалтай байгаа. Тэгээд одоо яаж олох вэ тэгэхээр? Шумбалт хийж байгаа л яг зүгээр нэг том толбайг л хамж чадахгүй шүү дээ. Гараа алдлаа нэг метр 50-60 орчим дэл тэмтэрч. Тэгээд тэмтэрч ажил олж байгаа юм даа. Гараа зүрх тэмтрэгдэл тэгээд барьж аваад дэше гаргаж ирэх хэрэгтэй ялч юм байна гэдгийг мэдчихэв.
40 км урт 20 км өргөнтэй нуураас цогцс олох нь өвсөн дундаас зүү эрэхтэй л адил байна. Багш өдөр нэг хүн гарсан болохоор одоо тэгээд л бас л горьдлахтай гэж зүгш. Тэсгэлгүй л энэ дэр гарч ирээд байгаа юм чинь. 14 дахь хоног дээр газар дээр ночид танилцсан онцгой байдлын газрын дарга аврах ажиллагааг 7 хоногоор сунгажээ. Хамгийн сүүлийн мэдээлэлээр үлдсэн хоёр талигачийн цогцсыг олоогүй хിവэр байна. Бөөр орчин маш хүчтэй салхилж байгаагаас нуурын гүнлүү завтай явах боломжгүй болсон. Гэхдээ аврах албаныхан уухгүй иргэн хайх ажиллагааг үргэлжлүүлж, ар гэрийнх нь нуурын ирэг сахисан хിവэр байна.